Маа. Одоо би нэг хийх гээд штэ. Би хаана хийчих юм? Дотор нь би тогшино. За guys. Сандрын өрөө рүү орохын тулд эхлээд тайвчгүй өмснө. Аа. За орцгооё. Do you wanna build a snowman? За нэгээрээ. Сайн байна уу? Сайн байна уу? За guys, өнөөдрийн бичлэгээр room tour. Миний өрөөг бүгдээрээ өнөөдөр таалан сонирхоно. За хаалганаас эхэлцгээе. Сандар Сэндэр би Анит энэ өрөөг ингээд хамт хуваадаг байсан байхгүй юу? Гэхдээ Ани байхгүй. Нүүсэн. За, let's go inside, come come. Welcome to my crib, guys. За энд ийм самбар байна зөө. Вау. Энд ийм хатсан цэцэг байна. Тэгээ ингээд ийм зурагнууд байна. За энд ийшээ харж илаарай. За энд миний ийм цаг байна. Энд болохоор бөгж. Тэгээд энд цэцэг байна. Тэгээд энд миний үнэртэй ус байна. Энд миний эмэг ингээд gold silver-ээр нь ялгасан байна. За ийшээгээ ном байна. Би энэчнээс хоёрхан номыг л уншиж дуусгаж байсан. Тийм. За. Сандар. Дээр нь ингээд миний Bosco Copy-ийн гурван алпака байна. Тэгээд миний butter байна. Миний масло. Yes. Ажиг. За. Тэгээд энэ ингээд энэ гуравт ингээд миний хувцас байдаг. Энэ чинь зүгээр random stuff, янз бүрийн юмнууд байгаа. Энд ингээд хумсны юм байгаа. Гэхдээ нэг гэлэн биш. Тэгээ жоохон юм замрааг байгаа. За энд ингээд миний хувцас байгаа. Тэгээд жоохон messy шүү зэ. Энэ доор нь миний ингээд цүнхнүүд байгаа. Цаана яг ийм хайрцаг дахиад цүнхнүүд байгаа. Эндээс цүнхнүүд байгаа. За энд хөшиг байна. За энэ миний хоёр цүнх байна. Энд ингээд гутлуудаа store хийдэг. Гутлуудаа ингээд хадгалдаг. Тэгээ энэ миний ингээд амралтын өдрөөр, ажлын өдрөөр ашигладаг цүнх байна. За хөшиг. За манай балкон байна. Энэ ингээд аймар бохир таавчигтай пүүз ч юм уу. Энийгээ өмсөөд ингээд гардаг. Манай гадаа жоохон хэртэй. Яг бол харж байна. Сайн ингээд цас ороод ингээ хайлаад тэг ингээ хэртэй болцсон. Угаасаа гардаггүй юм. Өвөл хэмжээний ингээд хөлдүү мах хэмнэр байхгүй. За миний кактус байна. Энийг би ургуулж байгаа. Энэ агаад энэ унц. Харж байна. Э fake fake. За энэ миний сандал байна. Энэ Аминыгийн хүртэг, Аминыгийн цүнх. Би ийм өнгийн юм бол ашиглахгүй л дээ. За ингээд миний ширээ. За ширээн дээр аймар их юм болж байна. Энд оброгч. Гэхдээ оброгч ер нь зүүдгүй. Энэ миний гэрэл байна. Асдаггүй. Үгүй асна л даа. Залгаагүй байгаа юм. Би ингээд орны хажууд урцагч авчирдаг байхгүй. За энэ би ингээ хоёр компьютертэй. I'm just rich like that. Бас энэ Аминигийнх, энэ минийх хоёр matching. Тэгээ Аминых аймар гоё юм. За тэр. Энэ болохоор my favorite part. Ус. Wow. Одоо боллоо. Энд чинь ингээд хэмжээтэй доор нь ингээд маш том болоор ус тийцэн байгаа. Тэгээд энд болохоор миний гээлийн хумсны юмнууд байгаа. Энд бүгдээрээ хумсны хэрэгслүүд. Тэгээ энд нэг юм юм байна. Энэ Аминегийн аяга байна. Доош тавиагүй. За, энд болохоор миний лаа байна. Би жоохон ханиадтай шүү. За, grapefruit lemongrass-тэй zest-тэй. За, нэг сайхан лаа байна. За, энд болохоор миний өөрөө гараараа хийсэн камер ч андаа. За, тэгээ энд цаг байна. Энэ 3 дотор хоцорж явдаг. 5 ч үлээ. За, энэ нэг ийм юм байна. За, энд болохоор random stuff байгаа. Энэ ингээд дээд хэсгээр Анагийн жоохон сувенирүүд байгаа. Энд миний бохрууд байгаа. Сувенир гэх нь цааш юм дээ. За, энд манай BTS байна. Тэгээд энд юм зураг байна. Тэндээс нэг жоохон сонин хэрэггүй юмнууд байгаа. Энэ дотор болохоор хичээлийн хэрэгслүүд байгаа. Гэхдээ аймар замбраагүй. За, би яг үзүүлье зөө. This is who I am, guys. Жинхэнэ яг үнэндээ ийм хүүхэд. Би зүгээр ингээд ширээн дээрээс нь их юмнуудыг шийдэж эхэлсэн юм аа. За, тэр явах. За, энэ унтарч. За, энд маань толь байна. Энэ миний ингээд нүүрээ буддаг сандал. Тэгэл ингээл энэчээс Тэгээ энэ миний будагнууд байна. Тэгээ янз бүрийн тос мос янз бүрийн л юмнууд байгаа. Тэгээ энэ дотор миний үсний хэрэгсэл эд нар байгаа. Тэгээ бас замраагүй. Хогийн сав. Вау. Чи мэддэггүй юм? Мэддэг л дээ. Энэ дотор миний нэхмэлийн юмнууд байгаа. Тэгээ энүүгээр би нүүн цэцгээ хийдэг байхгүй юу? Тийм. Аа. Энд миний electronics байгаа. Миний камера байна. Миний MacBook байна. Энэ бичлэгийг хийхдээ камера ашиглая гэж бодсон чинь ёо, хумгаач. Амины ашиглаж чадахгүй байх гэж бодоод. Тэр хийж. За, ийш явангуут миний ор байна. Манай эгч байна. Манай эгч. Манай эгч ага би. Энэ нүг шүн хар юу дүүлээ. Муухай зүүдлүүлдэггүй. Хар дарж зүүдлүүлдэггүй. Тийм юм. Гэр бүл байна. Ана байхгүй. Манай найз байна. Манай найзууд байна. Тэгээд ага энэ хоёр байна. Ага байна. Энэ би байна. За, тэгээд миний чигуул олон байна. Энийг би аймар жоохноос хойш ойлгосон. Энэс манай найз надад өгч ирсэн юм. За, ийшээгээ one of my миний өрөөний дуртай нэг хэсгүүдийн нэг. Тэгээ би ингээ орны хажуу нэг ингээ шүүгээд штэ хүүхдүүдийн өрөөнд. Би тийм тол өсдөөс байхгүй юу. Гэтэ энэс нь аймар жоохон болохоор би ч авч чадж байгаа байхгүй юу. Тэр одоо ийм байгаа. Тийм ингээ. Оо, дуугийн төгчч. Зээ. За, миний жилдээ ганц уншдаг ном маань байна. Тэр миний гэрэл байна. За, унтахдаа түрхдэг вазелин маань байна. Бигүүж. Бигүүж байна. За. Яса. Яг чи. Миний шил байна. Оо, жоохон бохир болсон байна. За, доор миний уцагч байгаа. Тэгээ энийгээ бид ингэ ширээ рүү ингэ зөөдөг хгүй ингээд. Let's show you guys.. Иймэрхүү. Танаас асуух зүйл байна уу? Мм. Шкафаа үзүүлэх юм уу? Миний шкафын дотор энэ доор нь жоохон битгий харуулаад байл та нуугаад чи. Энэ миний юмаа өлгөдөг. Доор нь ингээ бас цүнх байна. Гэхдээ манай гэр бүлийн ингээд цүнх ингээд чемодан мемодан миний ашигладаггүй цүнх байна. Ой заяаш энэ энийг шууд нэг миний дотор хувцас харагдаад байна. Аа! Э. Энэ дотор юу байгаа? Миний бас нэг крафтсны юмнууд байгаа ингээл hot glue, шүр мүр, ая тааг угаадаг юу вэ? Өмсдөг. За, танилцуул. Чи сэвшээсэн үү? Аа. Чи сэвшээсэн үү? Аа. Тийм уйтгартай юм уу? Үгүй юу. Мессеж сая унтаад босоод ирсэн шүү дээ. Тоглосон юм аа, тоглосон. За, юм аа танилцуулаарай. За, ийшээс дахиад үргэлжлүүлэн тийм юмнууд байгаа. Йоо, энийг чи бандах гэж хэрлээ шүү дээ. За, anyways. Энэ юм air dry clay shower байна. Ингээ янз бүрийн gouache эд нар байгаа. Өөр юм аа. За. А сандар. Тэгээ энд бас нэг загас байна. За, баярлалаа. Баяртай. Үй. За. Bye. Мөргөлөө мөргөлөө. За. 감사합니다. 싱글 싱글.